Монгол улсын ерөнхий сайдын Эвелдор Монголын залуучуудын холбооноос 14 дахь жилдээ зохион байгуулж буй энэхүү арга хэмжээнд Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэ Отоглон, улсын хурлын засгийн газрын зарим гишүүн, урлаг спортын нэр хүндтэй эрх мөд оролцож, залуучуудаа иргэний үнэлгээг нь гардуулан баяр хүргэлээ. Монгол улсын өндөр засгийн газар залуучууд та бүхэндээ ирээдүйн хөгжлийн үүд хаалгыг нээж өгөх үүднээс залуучуудын хөгжлийн тухай хуулийн төслийг бид боловсруулаад 7 оны 3 дугаар засгийн газрын хурлаараа анхны үзэл баримтлалыг бэлтгэхээр бэлтгэж байна. Энэ залуучуудын хөгжлийн тухай хуулийн үзэл баримтлал баримтлах зарчим эзэн хичээвэл заяа хичээл гэсэн үндсэн нэг зарчим байна. Та бүхэн хэрэг хичээлээр бид тэр боломжийг олох. Монгол Улсын Ерөнхий Сайд Жаргал Тулгын Эрдэнэт сангийн сайд байхдаа анснаачж байсан залуучуудын тухай хуулийг номтой хоёр сайдаа шилжүүлж өгсөн. Тэгэхээр энэ хуулийн төсөл бол хамгийн гол нь залуучуудыгаа Эрдэнэ боловсруулах сургах, за ажлын байрыг хангах гэж нэг айхтар асуудал байгаад байгаа шүү дээ. Одоо ч гэсэн эдийн засгийн хүндрэлтэй нөхцөлдөө судалгаанаас аваад өцгөд бол ерөөсөө ажлын байрны тухай асуудал байна. Тэгэхээр зэрэг зөвхөн сургууль сайд төгснөхийн дараа биш, оюутан байх үедээ цагийн ажлыг тэр болцоог нь олгож өг. За дээр нь бидний нөгөө оюутан сурагчт маань сургалтын төлбөрийн асуудал байж байгаа. Энэ бүхнийг нь өөрсдөө бие дааж шийдвэрлэх. Ерөөс оюутнууд маань өөрсдөө санхүүгийн хувьд тэр Эрдэнэ боловсролын хувьд тэр бие дааж хөгжүүлэх тэр болцоог нь нээж өг. Ийм заалтууд бол энэ хуулийн төсөлд орсон байгаа. Иргэний андгаа өргөх ёслолд оролцож байгаа залуучуудад ерөнхий сайд Эрдэнэ Ут сурлаг урлаг спортын өндөр амжилт хүсч үг хэлсэн юм. Тэрээр эх орныхоо баялаг түүхээс суралцаж Ахмад үеийн хүндэтгэн улс орныхоо хөгжлийг буйхаалан үргэлжлүүлэх хариуцлагатай бөгөөд эрхэм хүндтэй үүрэг хүлээж ирээдүйдээ итгэлтэй өөрөө өөрийнхөө удирдахч байж зорилготой хүрэх хүсэл тэмүүлэлтэйгээр сурч ажиллаж улсынхаа нэр хүндтэй эргэн байгаарай хэмээн залуустаа цаглаа. Та бүхэн ирээдүйн сайн сайхан амьдралын төлөө өөр өөрийн зорилгоо тодорхойлж бид бол ирээдүй гэдгээ ухамсарлан хамтдаа зүтгэж эх орноо хөгжүүлэн эх орныхоо нэрийг төв дэлхийд дуурсхан манлайлж чадна гэдэгт миний би итгэл төгс байгаа. Альц цаг үед дүр их хөдлөмөр хүчин чармаалтгүйгээр амжилттай турхад хийцүү. Тийм учраас нийгмийн хувьсгал шинжлэл дундаас амьдралынхаа утга учир аз жаргалыг олж амьдарч байгаа ертөнц түүнийг хөгжүүлэн цэцгэлүүлэхийн төлөө зорилготой тэмүүлэлтэй мэдлэгийг ирж хайдаг их уншдаг байгаасаа гэж та бүдгийг үсэх байна. Монгол улсын хүн амын олонх болсон хүүхэд залуучуудын хөгжлийн асуудал төрийн бодлогын анхаарлын төвдөж энэ бодлогоо хэрэгжүүлэхээр хүүхэд залуучуудын хөгжлийн газрыг байгуулж 2016-аас 2020 оны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт залуучуудад хандсан олон ажил арга хэмжээг авч ажиллана гэдгээ ерөнхий сайд энэ үеэр онцлсан юм. Дулан үзэн хутгаар сурвалжлаа.